За, энэ хичээл маань бойтогны маань үргэлжлэл хэсэг. За, бид нар нэгдүгээр хичээлээрээ ингээд энэ нүхтэй хэн гарах 1 2 хасах нэхэд зогссон байгаа. Одоо шууд энэ үдээс явуулах хээгээ гаргаж өгнө, нүхнүүдээ гаргаж өгнө. За. За, эхний хийгээ гогдож авна. Дараагийнхыг хоёрыг нэг болгоно. За, хий авна. Хоёрыг нэг болгоно. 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 За, ингээд л яваад байна. Хоёрыг нэг болгочоод нэг хий аваад, хоёрыг нэг болгоод нэг хий аваад. За, ингэхээр энэ маань хий авсны энэ доор хэсэгт нь одоо энэ нүхнүүд нь маань гарч өгч байгаа. За, ингээ гүйцэд нэхэд уулзацгаая. За, эгнээний хамгийн сүүлчийн хоёрыг нэг болгох гогцоо хий авна. Хамгийн сүүлчийнхээ гогцоог захын гогцоог хасахаар нэхнэ. Хий авсангаа сайн дарж өгөөд, за, одоо буцаа явахдаа бүгдээрээ дандаа нэмэхээр явна. Тохлоо, нэмэхээр явлаа. Дандаа нэмэхээр. Бүх гогцоонуудыг нэмэхээр. Энд нэг хээ аваагүй байх чинь. За, ингээ нэмэхээр бүх гогцоогоо нэмэхээр тэгээ хоёрыг нэг болгосон хээ авснаа хянаад ингээд энэ гогцоон дээр сүүлчийн гогцоон дээр ирээд уулзъя. За, буцаад явахдаа дахиад бүх гогцоогоо нэмэхээр бүгдийг нэмэхээр явна. За, эгнээгээ дуустал нэмэхээр яваад эргээд уулзъя. За, сүүлчийн нэг гогцоогоо хасахаар. За, буцаад явахдаа дахиад нэмэхээр ингээд бүх гогцоогоо нэмэхээр яваад эргээд энэ тал дээрээ бүгдээрээ уулзъя. За, энэ утас маань эндээ гарсан байх ёстой эргэж ирэхэд. За, явж байсан эгнээгээ дуусгаад эргээд ингэж нэхэд энэ богино утас маань энэ талдаа гарсан байх ёстой. За, тэгэнгүүт бид нар энэ нүхтэй хээний доод талд ийм нэг эгнээ, хасах эгнээ, дээд талд ингээд ийм хасах эгнээ гаргасан байх ёстой. За, одоо бид нар түрээнийхээ энэ манжаатаг хэсгийг нэхнэ. За, манжаатгаа нэхэхдээ энэ хээгээрээ үргэлжлүүлчих болно. А эсвэл зүгээр нэг нэгээр явна. За, би энд болохоор нэг нэгээр явж дуусгасан байгаа. За, тэгээд өнгө оруулахын тулд ийм шар ногоон хоёр утсаар хоёр хоёр эгнээ, хоёр эгнээ, хоёр эгнээ яваад ингээд хаалтаа хийсэн байгаа. За, бүгдээрээ одоо манжаатгаа гаргая. За, утас ингэж алаглуулж оруулах уу үгүй юу гээд та нар маань өөрсдөө шийдэцгээгээрэй. За, авлаа. Нэмэх, хасах, нэмэх, хасах, нэмэх, хасах, нэмэх, хасах. За, ингээ эгнээгээ дуустал нэмэх хасахаар яваад буцаад явахдаа нэмэх дээр нэмэх, хасах дээр хасах нэхнэ. За, тэгээд түрүүний урт богино бас өөрсдийн одоо сонголтоор мэдрэмжээр би бол ийм богинохон дуусгасан. За, хэрвээ урт дуусгана гэвэл дахиад энийгээ ингээд хоёр дахин урт нэхэд ингээд эргүүлж өмсөхөд эргүүлдэг түрийтэй бойтог нэхсэн ч болно. За, тэгээ би энэ үдээс хэсгэндээ болохоор бэлэн тууз байсан учраас. Тууз хайчилж өгсөн байгаа 50 санж. За, хэрвээ тууз байхгүй бол утаснаасаа бас нөгөө нэг бүч хийж болно. За, тэрийг заанаа бас энэ хичээл дээрээ. За, одоо тэгээ түрүүнийхээ уртыг өөрсдөө сонгоод нэмэх хасах, нэмэх хасах манжаатгаа нэхэд одоо энд нэмэх хасах, нэмэх хасахаар явж байгаа. Ард талдаа эргэхлээр нэмэх дээр нэмэх, хасах дээр хасах. За, түрүүний уртыг өөрсдөө сонгоод нэхэцгээгээрэй. За, алаглуулж түрийгээ одоо утас оруулж өгөх юм бол өөрөнгийн утас оруулж өгвөл шууд энэ цэнхэр утсаа таслахгүйгээр ингээд жоохон ийм утас энэ өөрөнгийнхөө утаснаас иймэрхүү үлдээгээд шууд нэхэд өгнө. За, эхнийхийгээ гогдож авч ирсэн шүү дээ. Тэгэхгүйгээр шууд ингээд нэхчихнэ. За, ингээд би хоёр эгнээ шараараа яваад эргээд хөхөөрөө хоёр эгнээ яваад ногооноор хоёр яваад тэгээд хаалтаа хийсэн байгаа. Цэнхрээрээ хоёр яваад гурав дахь дээрээ хаалтаа хийж өгсөн байгаа. За, ингэж утсаа оруулж өгнө шүү. За, шар утсаараа хоёр эгнээ явж өгчөөд эргээд энийгээ ингээд шар утсаа ингээд таслаад өгчин, дараа нь шингээ чинь дууссныхаа дараа бодгоо. Одоо цэнхэр утсаараа явахдаа шууд ингээд авчина. За, одоо би болохоор цэнхрээрээ хоёр яваад дараа нь ногооноороо хоёр яваад тэгээд цэнхрээр дахиж хоёр эгнээ явчихъя. Хаалт дээр бүгдээрээ уулзцгаая. За, түрий маань болсон. За, одоо хасалтаа хийж хаалтаа хийж өгнө. За, тэгээд зүх хэрэгтэй. Ингэж аваад хий аваад ийшээ оруулаад ингээд одоо энийгээ татаж гаргаж ирнэ. Ингээд хий авлаа. Гогцоорогоо хийлээ, татлаа. Энийгээ хоёулан хоёр гогцоогоороо гаргаж ирнэ. Хий авлаа, ийшээ орууллаа, татлаа. Ингэлээ. Хий авлаа, гогцоорогоо хийлээ, татаж гаргаж ирлээ. Бүх гогцоонуудаараа гаргаж ирлээ. Хий авлаа, нэхлээ, татлаа. За, хий авлаа, ийшээ орууллаа, татлаа. Ингэлээ. За, ингээл дууссан дуустал нь нэхэн хий авлаа, гогцоорогоо хийлээ. Хоёр гогцоогоороо хоёулангаар нь гаргаж ирлээ. За, ингээд төгсгөлд хүрчээд уулзъя. За, сүүлчийнхээ нэг гогцоо дээр ирсэн байна. Тэгэнгүүт утсаа бүгдээрээ нэг иймэрхүү дахиад нэг 40 санж 50 санж орчим авч үлдээд таслаад тэгээд ингээд оруулж өгөөд за ингээд дуусгачихна. За, одоо бойтог маань нөгөө бойтогтойгоо адилхан энэ ч 1 2 хасах 1 2 хасах харахад энэ адил талаа сонгоно. За, энэ тал нь байна. Ингээд за одоо эднэрийг холбож өгнө. За, холбож өгөхөд энэ дээд талыг гоё үзэмжтэй энэ утсаа оруулж холбочоод за ингээд дээд талдаа одоо ийм зүүнд утсаа сөвлөчнө. За, тэгээд дээд талдаа ингээ үзэмжтэй хаагуур наагуур цаагуур нь оруулвал гоё үзэмжтэй одоо хаалт болж өгөх нь үү те, тэрийгээрээ өөрсдөө наасан чааш нь оруулаад за ингээд холбоод өгнө. Ингээд энээ хүртэл ийшээ яваад ингэж явна. За, холбохын тулд бид нар ингээл оёчихно. Нэх тэгж айхтар энэний цаагуур тэрний тэргүүр энэ тэр гэхгүй ингээл энэ залгаа утаснуудаа өнгө оруулсан бол цааш нь аятайхан тогтоож өгөөд тэгээд дараа нь энийгээ дэгээ зүгээрээ дотор талд нь шингээгээд өгчнө. За, ингээ холбож оёчхоод зүгээ сайхан. Утсаа татаж өгнө. За, ер нь бол энэ хоёр хонин холбоог хоёуланг нь хамтд нь ингэж авч өгвөл зүгээр. Нараа энэ хоёр хонин холбоо, энэ хоёр хонин холбоо харалдаа чигт нь ингээд нэхэд өгчвөл цэвэрхэн холбогдоно эднэр маань. За, ингээд холбож оёсоор байгаад бүгдээрээ энд ирээд уулзъя. За, ингээд энэ хэсэг маань дууслаа. Одоо энэ улны хэсгээ холбож оёно. За, тэгэхийн тулд энэ бондгор бондгороор нь аваад оёчихно. Ингээл энүүгээр орууллаа. Энүүгээр орууллаа. Энүүгээр гаргаж ирлээ. Ийшээ орууллаа. Энэ бондгорыг авлаа. Энэ бондгорыг авлаа. Энийг авлаа. Ингэж авлаа. Энийг авлаа. Ер нь ингээл харалдаа харалдаагаар нь л холбоод авахад энэ маань гоё цэвэрхэн хаагдана. За, ингээд үзүүр хүртэл бүгдээрээ холбож өгье. Ингээд энэ хүртэл одоо энэ харагдаж байгаа харалдаа бондгоруудыг л хооронд нь холбоод өгчнө гэсэн үг. За, ингээ харалдаа харалдаагаар нэхсээр байгаад дууссан байна. За, одоо энд нэг ийм үзүүр хэсгийг ингээд цаад талд нь татаад өгчнө. Ингээд за, тэгээ энэ утсаа цаад талд нь тэгээ зүгээрээ шингээж өгөөд энэ үлдэгдэл бүх утаснуудаа одоо энэ залгаа малгаа оруулсан бол эднэрийгээ бүгдэнгийг сайхан тэгээ зүгээрээ ингээд тал тал тийш нь тараагаад шингээгээд өгчнө. За, одоо ингээд боотик маань дууссан. Ийм бүч хийвэл бүчээх, энэ бүч хийхгүй бол одоо би та нартаа бүч байхгүй бол өөр нөгөө нэг би энэ шараараа бүчээхийн тэрийг зааж өгье. За, бүч хийхэд миний нэг зү ингэж хийнэ. 2 3 4. За, ингээд дөрвөн гогцоо авсан. Нэг зүгээ сугалж авлаа. Сугалж авангуутаа зүүгээ ийшээ гүйлгэлээ. За, урт утсаа барьж аваад нэхнэ одоо. За, энэ эхний энийг нэг дан зүгээрээ хийсэн зүгээр юм байна. 2 3 4. За, ингээд дөрвөн гогцоо авангуутаа зүгээ ийшээ гүйлгэлээ. За, одоо нэхнэ. Одоо дөрвөн гогцоогоо нэмэхээр нэхэд өгчнө. 2 3 4. За, эргээд энийгээ дахиад гүйлгэлээ. За. Нэг, хоёр, гурав, дөрөв. За, дахиад гүйлгэлээ. За, ингээл нэхэд байна. Тэгэнгүүт энэ маань одоо бүч болж өгнө. 1 2 3 4. За, одоо бид нарт энэ боотиконд маань хэдэн санж хэрэгтэй байгаа билээ? Тэр хэмжээгээрээ би одоо энд 50 санжийг ингээд тасалж авсан байгаа энэ туузаар. Тэгэхээр бид нар ингээд нэхэд байхад 40 маань гарч ирээд 50 санж, за 45-аас 50 санж өөртөө уртаа тохируулаад тэгээд дуусгаж өгнө. За ингээд би нэхчээд ингээл нэхэд энэ шүү. Энэ айгүй амархан. Ингээл зүүгээ түлхэж өгөөл нэхэд байна. Одоо энд ингээд ийм бүч гарч эхэлж байна, хараа битүү. За ингээд 50 санж нэхэд уулзацгаая. За би бүчээ нэхэд дууслаа. За ойролцоогоор нэг 45-аас 50 санж байхад болно. За би 46 санж нэхлээ. За одоо төгсгөл хийхдээ бүгдээрээ ингэн дэгээ зүгээр төгсгөж өгнө. 2 3 дөрвөлэнг нь ийшээ аваад одоо ингээд татаад өгнө. Энийгээрээ ингээд татаад, за эргэж нэг оруулаад, за энийгээ богинохон таслаад өгчнө. За нөгөө үзүүр хэсгийнхээ эхлэл хэсгийн утсыг ч гэсэн богинохон таслаад өгчнө. За одоо энийгээ ингээд дуусгачихна. За дуусгачаад одоо бүгдээрээ энэ үзүүрийнхээ утаснуудыг далд хийнэ. Тэгэхэд зүүндээ сүвлээд ингээд зүүндээ сүвлээд буцаагаад ингээд явуулчихна. Утасныхаа хэмжээг харж байгаа. За боллоо доо гэнгүүтээ зүүгээ татаж гаргаж ирээд за энэ хавьд татаа гаргаад ирэхэд болно. За ингээд үзүүр утас маань энэнгээр хавцсан биш үү. Энийг тасалж юу. За ингээд утсаа нуугаад өгнө. За нөгөө талаа бас адилхан. За одоо ингээд энэ нүхээрээ гүйлгэж өгөөд ингээд нүхээрээ гүйлгэж өгөөд за ингээд боотиг маань дууслаа. За энэ бүчээ урд талдаа гаргаад өгчвөл ийм харагдана. Хажуу талд нь хийж өгсөн ч болно. Ингээд өөрсдийнхөө одоо мэдрэмжээр ингээд нэхэх нэ, дуусгах нэ, гоёж өгөх нэ. За ингээд та нартай амжилт хүсье. Боотиг хичээл маань дууслаа. Баяртай.